хоёул эхэлж явах уу? За. Бүх assignment хийсэн шүү дээ. Тийм. Тэгвэл чиний яг нөгөө нэг алтсан асуултуудыг хараад тэгээ шууд яриа яваад тэгэх үү? За. Чи ингэ зөв хариулсан ч гэсэн жоохон эргэлзээтэй хариулсан асуултууд байсан уу? Зөв хариулсан ч гэсэн эргэлзээтэй юу? Тий. Тэгвэл би одоо нөгөө утсаар ороод юугаа харж чадахгүй байгаа. Хан би одоо шууд өөрийнхөө скринийг шеэр хийчих. Тэгээд хоёлаа хараад байгаа. За. Өнөөдөр 10-аас өмнө явуулах хэрэгтэй нэг юу байгаа юм гэсэн тий. Нөгөө нэг юу гэдүүлээ. Катоны assessment байгаа шүү дээ. Энэ 7 хоног өнөөдөр болохоор катогийнхаа assessment-ыг аваад тэгээд ингээд яг ер нь бол 7 хоногор хоцорч авч байгаа байхгүй. Яг яагаад гэж байгаа гэхээр яг нөгөө нэг тухайн 7 хоногтоо яг нөгөө нэг ингээд сэтгэл хөдлөл тэгэл ингээд дахиж ер нь сэргээж чардгүй. Тэгэхгүйгээр ер нь бол 2-7 хоног ингээд жоохон байнгын нөгөө юм сэргээлэх зорилготойгоор ингээд 7 хоног За биологийн олон юм. Шатаа биологитой хэдэн хэр удаа мэдсэн? Бараг жил яг бараг тасралтгүй бэлтгэн болж байлаа. Яг 0-оос эхлэв. Тэр бараг жилийн дараа. Тэгтээ яажсан? 0 гэдэг нь бол би хамгийн анхныхаа марк дээр 360 жилээ. 11 дөрөв гэтэл байсан ба. 11 дөрөв. Тэгээд нэг жил бэлдээд. Тийм шүү байна. Тэгээд чиний бас юу гэж байна? Билет экологи ихэр ойлгосон. Билет. Чи 16 авсан биш үү? Нийт 20-с 16 авсан байна. Тэгэхээр за гайгүй чиж болох юм байна да. За community ecology дээр болохоор чи анундаар гэж 13 авсан байна. 25-аас. Тэгвэл community-гаа л хийдөө. Сарангой орж ирж байна. Сарангой нөө. За. Өөсөө одоо хүмүүс орж ирж байгаа чи яа зүгээр ингээ гүйлгэж хараад тэгээ шууд асуух байвал шууд асуугаад. За. Сарангой нөө. Бэн. Хай Сарангой. Хай. Юу вэ? Хай. Харин ном уншиж байгаа цаг өнгөрөөдтэй. Ямар ном уншижсэн? Нөгөө өнөөдөр л нэг гэрээсээ гараад ном аваад. Nice. Чи хэдүүл хоёлаа гурлаа яах вэ? Яг сүүлээсээ эхэлж явах уу эсвэл яг хамгийн анхныхаа даалгавраас эхэлж явах уу? Assignment тавьж хийжсэн шүү дээ. Юу хамгийн сүүлийн юугаа яахгүйсэн юм уу? Хамгийн сүүлийн ярихсан. Яг уу сүүлээс нь яг гол фокус нь сүүлийнх нь л байсан л да. Гэхдээ ингээд зүгээр яг ойлгомжгүй тийм асуултууд байсан бол яг хамгийн ихэнд өгсөн даалгавруудаас тэднийг бас хажуугаар нь хийгээд явъя гэж бодож байсан юм. За тэгээд бисквин шиг. За энэ хамгийн сүүлд өгсөн даалгавар шүү дээ. Тэгэхээр question 1-ийг та хоёр зөвсөн үү? За энэ хоёр энийх нь
хариулт нь юу вэ? B. За яа. За хин ануун дээр гэж бодож байна. Миний чинь юу лээ чорцаад тавилуу. Тэгсэн баха. Дата И гэж юу? Тийм. Яагаад И вэ? Тэгвэл чи яагаад И гэдгийг сонгосон? Энэ нөгөө segmented үт гэсэн болохоор. За ануун дээр яагаад И гэж сонгосон? Би нөгөө нэг эн чин дотоод нөгөө юу гэжтэй. Чи нөгөө нэг дотоод арга яс биш гадаад арга ястай нь гэхээр нь координатагаа нөгөө нэг бүгднгийнх нь зургийг хайж гаргаж үзээд координатаа гэж магадгүй гэл. Гадаад арга ястай гэж юу вэ? То гадаад юу бүрхүүлч юм уу хамгаалдаг юм гэж байна. Нөгөө нэг яг skeleton гэж ярьж байгаа шүү дээ. Англиар skeleton-ыг дотор нь хэд хуваадаг вэ? Ануун дээр нь 2 ануун дээр шиг боллоо тий. За тийм 2 хувааж байгаа шүү дээ. Тэгэхээр endoskeleton гэж байгаа. Тэгээд exoskeleton гэдэг 2 хувааж байгаа тий. Exoskeleton гэдэг нь болохоор одоо ингээд шавж тэгээд шавж эднэрт байдаг тийм skeleton-ыг хэлж байгаа. Яг гадуураа бүрхүүлдэг. Тэгээ нөгөө crustaceans буюу одоо нөгөө хавч эднэрт ингээд гадуураа анхтай бүрхүүлдэг дээ шүү дээ. Тэгэхээр тэр бүрхүүлийг хэлж байгаа. Endoskeleton гэдэг нь болохоор одоо ингээд нэг арга ясны тэр тогтолцоо хэлээд байгаа байхгүй яг биеийн дотор байдаг. Жишээлбэл бүх хөтөн амьтад болохоор арга ястай тий. Тэгээд тэрнээс гадна загсуус арга ястай тий. Яг тийм одоо ингээд яг биеийн дотор нь байдаг тийм ясны тогтолцоог endoskeleton гэж байгаа. Endo гэдэг нь болохоор дотор гэсэн үг, exo гэдэг нь болохоор гадаа гэсэн үг. Яг хэрэг яг орчуулсан бол. За тэгэхээр яг энэ асууж байгаа асуулт нь болохоор appears to be a segmented worm гэж шүү дээ. Өөрөөр хэлбэл монголоор нь юу гэдэг вэ? Үт хорхоо. Тийм үт шүү дээ. Өтрийг дотны дууж байгаа лээ. Яг хид хідэн төрлийн үт байгаа шүү дээ. Яг нөгөө нэг англи зүгээ 2 өрөө шээ. 4 билүү? 4 биш. 3. Yes 3 байж байгаа шүү дээ тий. За 3 бахтаа яг ямар нэршилтэй дүүлээ. 3 төрлийн үт маань. Энд чи одоо аналит тэгээд нөгөөх нь нөгөө дуурах. Тийм. Аналит буюу тий. Аналит буюу segmented worm, roundworm буюу нөгөө дуурах хоо нематода гэж нэрлэж байгаа шүү дээ. Тэгээд бацилис буюу хавтгай хоо хэлж байгаа шүү дээ. Яг ийм 3 төрлийн одоо үт гэдэг шүү. За үтний төрөл гэх юм уу? За тэгэхээр segmented worm гэхээр одоо ингээд үтээ тийм хоо хэлж байгаа. Тэгэхээр юу нь бол аналита гэдэг нь болохоор яг зөв хэлсэн байсан байхгүй юу? Ануун дээр. Worm чи нөгөө нэг угаасаа worm гэдэг ингээд нөгөө нэг заагаад өгсөн байж шүү дээ. Тэгэхээр угаасаа аналитаас өөр ингээд үтний төрлийн тийм англи зүүн нэгж байхгүй шүү дээ. Моллюска гэдэг нь болохоор яг юу ордог вүлээ? Моллюск дотор чинь. Моллюска чинь 3 төрлийн одоо амт орж байгаа шүү дээ. Нөгөө snail. Тэгээ snail өөр нөгөө octopus лөө. Yes, octopus. Yeah, octopus орж байгаа өөр. Буртан. Одоо SpongeBob дээр нэг шуугаар харуулдагсан шүү дээ. SpongeBob дотор шууны үүрэг гүйцэтгэдэг. Шуунууд зэрэгэл хавц гэж чинь. Нөгөө дун боёо. Дунчин snail гэхгүй. Дун snail. Нөгөө нэг clam гэж нэрлэж байгаа. Англиар. Нэн зураг нь хясаа юу юм Монгол нэршлэг нь болтгоо. Тэгээ хясаа байхгүй. За тэгэхээр ийм 3 төрлийн амтан одоо моллюск дотор ордог байх нь шүү дээ, тийм. За анилиза гэдэг нь болохоор яг нөгөө нэг одоо чиг уулаа орхоо тэгээд бас одоо яг нөгөө нэг амар сегментээр ингэж харагддаг тийм орхонуудыг хэлж байгаа. Echinodermata гэдэг нь юу вэ? Echinodermata. За
энэ чинь нөгөө Патрик. Yes, Patrick гэсэн шүү дээ. Юу хэлбэл 70 одоо хэлж байгаа. Тэгэхээр 70 одоос гадна одоо та хоёр Search ингэ сонсч байсан уу? Search гэдэг юм. Үгүй. Тэгэхээр 70 одоос гадна Search гэдэг бас нэг юмтай байдаг байхгүй юм дотроо. Ийм асуудал гэдэг. Ерөнхийдөө бол ингээд 70 ч гэсэн ерөнхийдөө ингээд Европ амьдардаг. Ерөөсөө хөөж өгдөг. Тэгээд газар дээр унсан одоо сэг зэмээр хоолж идэг юмнууд ихгүй Украина дээр мата гэдэг нь. Тэгэхээр яг талаа дотор шүү дээ. Тэгэхээр яг тийм юмнууд болж байгаа. Артропод гэдэг нь юу вэ? Нөгөө үе төл шавьчнууд. Шавьчнуудаас гадна юу ордог вэ? Артропод гэдэг нь. Хавч тэгээд сам хорхоо тэгээд аалз буюу одоо ингээд үеэр хуваагт одоо ингээд тэр ампуудыг харахаар ингээд нэг үед ингээд хуваагдсан байдаг шүү дээ би энэ те амар тийм дистрикт үед тэгэхээр ерөнхийдөө тийм ампуудыг хэлж байгаа. Chordata гэдэг нь юу вэ? Сэр нуруу. Yes, ерөнхийдөө бүх сэр нуруу. Нугалмаатай. Юусэн бэ? Нугалмаатай. Сэр нуруутай. Тийм нугалмаатай буюу ерөнхийдөө сэр нуруутай шиг хэлээд байгаа байхгүй. За тэгвэл зүгээр л болохоор анилиг гэсэн биш те. Энэ хэрэг асуултыг унших юм бол зүгээр л segmented worm гэдэг үгийг хараад шууд ингээд амар safely анилиг гэдгийг сонгож болчихсон байхгүй. Яг тэгэхээр organism appears to be a segmented worm гэж шүү дээ. Зүгээр яг энэ одоо ингээд information байхад л юм шиг байх юм гэсэн. Үчигс нэг унших юм шиг одоо ингээд шаардлагагүй. За тэгснэ upon observation it is determined that the organism has closed circulation гэж байна. Closed circulation гэдэг нь юу вэ? Circulation гэж юу юм? Усны эргэлт юм уу? Yes. Эргэлт. Усны эргэлтийг ерөнхийдөө хэлж байгаа байхгүй. Хэвээсээ. За тэгэхээр одоо ерөнхийдөө бас хоцрол ингээд хоёр төрөлд хуваагддаг байхгүй юу? Circulation нь closed circulation гэж байдаг. Тэгээд open circulation гэж байдаг. Нөгөө их баг эргэлт үү? Их баг эргэлт гэж юу лээ? Баг эргэлт нь болохоор зүрхнээс уушин яваад явдаг. Хэрэглэсэн нь болохоор тэр чинь closed circulation. Одоо closed circulation гэдэг нь ямар circulation-ыг хэлдэг вэ гэхээр ерөнхийдөө суцаар ингэж тусан гүйдэг circulation гэдэг байхгүй юу? Харин open circulation гэдэг нь ямар ч суцсгүй зүгээр ингээд яг амар тийм чөлөөтэй ингээд яг амтан тосноо ингээд хөвж идэг тийм одоо ингээд circulation гэдэг байхгүй юу? Тэгэхээр манай ингээд segmented worm буюу одоо энэ лид маань өөрөө ингээд суцтай байх нь шүү дээ. Тэр суцаар нь дамжаад ерөнхийдөө цус ингээд гүйж идэг. Тэгээд mouth and anus буюу одоо ингээд яг хоёр талтай нөхтэй тийм organism амтай тэгээд тэр амаараа гараад ингээд бөксөр нь гараад тэгээд хоол нь ингээд авч идэг. Гарч идэг. Тийм одоо юу гэх юм шүү дээ. And does not have an exoskeleton буюу одоо ингээд хадуураа тийм хатуу бахна. Тэг. Энэ сонгоолсон уу? Тэгвэл дараагийн асуулт. Plants that have true roots, stems and leaves as well as flowers and seeds including fruit are classified as. Анон дээр нэг юу гэсэн бэ? Би гэж хэлсэн. Brachyophytes. Сонгоо юу гэсэн бэ? Энэ CD-ийн аль нэг ил яасан баг. Санахгүй юм уу? Яагаад вэ? Чин чам хийдсэн харах уу? Чиний За тойрын тэгтээ хийдсэнийг би яач вэ? Зүгээр яг энэ дээр бэлэнд гаргачих уу? Тэг. За би нөх юм байхгүй байна. Байхгүй. Oh yeah. Shady enough. За тэгвэл одоо ингээд яг энэ хооронд яг ургамлын англи зүг ярил л да. Ургамлыг ерөнхийд нь яаж боддог вэ? Үрт болон өнцгөн үрт болон даашлт үү? Тэгээд доод. Тий. Тэгвэл хөвт натан яг л энэ ургамлчтай бас. Хөвт үү? Хаад англи зүг багтахгүй.
хөвд наад ангилал зүуд чинь багтах уу? Одоо ингээд нүцгэн үртэн болно одоо ингээд жүү үртэн гэж байна шүү дээ. Үртэн. Орохгүй. Тэгэхээр бас арай өргөн ангилал зүг байх хэрэгтэй болоо. Тийм ээ. Тэгэхээр хамгийн өргөн ангилал зүг юу вэ? Спороор үгээр үздэг үү? Спороор үздэг. Эхлээд нөгөө нэг юу гэж нөгөө тархи юутай тархи бит. Fight тэгээ Bryophyte гэж ерөнхийд нь амар ерөнхийд нь тэгж хоёр болж байгаа. Тэгэхээр сарангой энэ чи зөв хариултын D гэж авсан байна. Буюу angiosperm гэж шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө зөв хариулт нь болохоор трахео. Тийм. Сарангой тэгэхээр энийг чи тайлбарлаа энэ асуух анандараа. Ингээд энэ нь болохоор одоо тийм ургамлууд ингээд юутай навчтай цэцэгтэй ингээд болоод ирэхээр нөгөө нэг илүү их боловсронгуй болоод нөгөө трахе руугаа яваад өгчдөг. Тэг хамгийн гол нөгөө нэг bronchiophytes гэдэг нь болохоор нөгөө юу хамгийн нөгөө доод буюу нөгөө хөвд ордог. Тэг трахеид нь болохоор арай хөвчцөн хөвдөөс дээгүүр ургамлууд нэрдэг. За одоо ингээд ургамал яг юунаас гаралтай хэлээ. За хөвд заяа. Хөвд. Тэгэхээр хөвд юунаас үүссэн бэ? Хөвдөө ногоон замгнаас. Yes, ногоон замг бол хамгийн яг ancestor гэж явдаг шүү дээ. Тэгэхээр ногоон замг хөвд хоёрын хооронд яг нэг адил тал нь юу вэ? Хоёулаа ерөөсөө ингээд ерөөсөө дээшээ ургадаг амар тийм нам гом доор газар ихэд газартаа болохоор маш ойрхон ургадаг шүү дээ. Яг яагаад газартаа маш ойрхон ургадаг вэ гэхээр тэр чинь болохоор ингээд нөгөө нэг чиг хэрэгтэй мэдээж. Одоо хөвдүүд чинь бас тодорхой хэмжээгээр ингээд уснаас independent болж эхлэх байгаа шүү дээ. Яагаад гэхээр ингээд замгч нь ингээд яг усан дотор амьдардаг. Тэгээ ингээд ерөнхийдөө ингээд газар дээр гарч ирээд байгаа гэдэг чинь яг тодорхой хэмжээнд уснаас independent болж эхэлж байгаа. Гэтэ still ингээд ус таах хэрэгтэй. Тэгээ усыг яг хөвдний ис маань ингээд дотор авчих хэрэгтэй. Яг тийм болохоор ингээд усны хамгийн ойрхон source нь газар гэдэг байхгүй юу? Тэгэхээр ерөнхийдөө газартаа ойрхон ургадаг. За тэгсний дараа яг тэр ургамлуудыг болохоор бид нэр яг энэ дээр гарч ирж байгаачлан Bryophyte гэж нэрлэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр яг ингээд газартаа маш ойрхон ямар ч тийм ингээд яг ус дамжуулдаг тийм гуурсан одоо ингээд бүтцгүй. Тэгэхээр яг Bryophyte-уудын дараа ингээд Trachyophyte-ууд гарч ирсэн заяа. Тэгэхээр тэднэр нь болохоор ямар ургамлуудыг хэлж байгаа гэхээр одоо ингээд гуурсан бүтцтэй болж эхлээд илүү дээшээ ургаж эхэлж байгаа байхгүй юу? Яг дээшээ ургаж эхэлж байна гэдэг чинь ингээд ингээд яг стил ингээд газраас ус авч явах хэрэгтэй шүү дээ. Гэхдээ яг нөгөө нэг гуурсан эссэн бүтцээр ингээд ус дамжаад дээшээ ингээд явж чадж байгаа болохоор тэр чинь ингээд дээшээ ургаж чаддаг болоод байгаа байхгүй юу? Тийм болохоор яг ерөнхийдөө яг тийм одоо ингээд true root stems and leaves буюу одоо ингээд илүү бидний мэддэг ургамал шиг болж эхэлж байгаа байхгүй юу? Жинхэнэ үндэстэй болж байгаа, иштэй болж байгаа. Тэгээд leaves буюу одоо ингээд хүчтэй болж эхэлж байгаа ургамлуудыг бид нэр Trachyophyte гэж нэрлэдэг. Тэгэхээр одоо хүний нөгөө нэг Trachea гэдэг одоо ингээд мөөрсөн хоолой гэж ирсэн шүү дээ. Мөөрсөн хоолой тэрийг чинь болохоор англиар бид нэр Trachea гэж нэрлэдэг байхгүй юу? Тэрний үүрэг нь юу вэ? Мөөрсөн хоолойны үүрэг агаарыг агаар дамжуул. Ерөнхийдөө агарын солилцоо явуулах үүрэгтэй шүү дээ. Яг ургамал дээр болохоор бас яг адилхан ингээд ямар нэгэн тийм бодисын солилцоог явуулах тийм үүрэгтэй. Тийм одоо ингээд Trachea бүтцтэй яг та нартай эсийн харуулт эсийн бүтцтэй. За зилэм гэдэг нь болохоор яг ямар эдийг хэлдэг вэ ургамлаа? Дээшээ дамжуулах. Дамжуулдаг эдийг хэлдэг. Тэгэхээр ус дамжуулдаг эд гэдэг чинь өөрөө эсээс тогтсон шүү дээ. Эсүүд нийлж байгаа яг эдийг бүтээдэг. Тэгэхээр одоо ингээд яг зилэм буюу яг тэр ус дамжуулдаг эдийг хэдүүлээ харах юм бол яг ийм бүтцтэй байхгүй. Амар тийм гоо яг дээшээ ингээд ус дамжуулж яг ингээд
гэсэн. Тэгэхээр яг ийм бүтцтэй болж ирсэн ургамлуудыг бид нэр одоо ингээд trachea-fights гэж нэрлэдэг аахгүй ерөнхийдөө. За харин gymnosperm, angiosperm гэдэг чинь дотроо ингээд trachea-fight-ууд бас ингээд яг ингэж багтаад байгаа аахгүй. Gymnosperm гэдэг нь болохоор нүцгэн үртэн, angiosperm гэдэг нь болохоор одоо ингээд яг үртэй гэх юм яг тийм одоо бүтцийг хэлж байгаа шүү дээ. За тэгэхээр ерөнхийдөө бол юм байна. Зөв ярилт нь тэгэхээр хийсэн биш үү те. Тэгэхээр endosperm нь юу лээ? Endosperm гэдэг нь болохоор яг нөгөө нэг яг үрэн дээр үрэн яг өөрөө ямар бүтцтэй гэдгийг нь болохоор яг харуулж явж байгаа. Одоо нөгөө нэг үртэй ургамлууд бас нэг тустай байгаа шүү дээ те. Тэднийх чинь дотор нь бас ингээ хийдэд хуваачж байгаа. Тэгэхээр тэднийх нь нэг нь ерөнхийдөө endosperm. Юу л бараг навчиднаар аваад идэх хаа гүчлээ. Миний санаж байгаагаар ямар ч нэг нөгөө нэг юу байгаа шүү дээ. Яг нөгөө нэг үрэн яг ямар бүтцтэй гэдгээс шалтгаалаад бас ингээ аваад яваад байгаа байхгүй. Тэгэхээр будаа болохоор яг одоо нөгөө нэг endospermд ороод явдаг тийм ургамлууд юм. Тэгэхээр яг л нэг ийм бүтцтэй байдаг шүү дээ. Жижиг гэсэн яг нэг юутай. Яа. За даач асуулт. За энийг сарангой дээ. За. Ингээд ёо хартатагийн нөгөө одоо альнаас бусдын байдаг вэ гэж агуулдаг вэ. Тэгэхээр одоо ингээд cordates буюу ингээд нугалмаатай амтныг яг ингээд definition гэдэг нь шүү дээ. Заавал ийм юмтай бижиж бид нар энэ амтныг cordate гэж тооцно гэдэг. Тэгэхээр дотор нь 4 definition ирсэн шүү дээ. Санаж байна уу? Заавал 4 юм бижиж тэр амтан маань. Тэгэхээр тэр 4 юм нь юу вэ? Нөгөө нугастай, ирүүтэй лүү. Энд бол тэр 4 юм дөрүүлээ бийжлээ. Гэхдээ нэг нь бол илүү юм биш үү те. Яг энэ асуулт хариулт яг энэ хариулт донд нь. Тэгэхээр сарангой ихнээс нь яг хараад явж байгаа. За. Одоо ингэ нөгөө мэдрэлийн юутай. Мэдрэлийн санглаа буюу одоо ингэ мэдрэлийн ид байх хэрэгтэй. Dorsal whole nerve cord буюу яг нэг тийм за би энэ дээр харилч дөө. Энэ болохоор яг хамгийн за энэ зурган дээр болохоор яг хамгийн анхны cordates буюу нугалмаатныг харуулж байгаа байхгүй юу? За тэгэхээр хамгийн ихний хариулт нь болохоор dorsal whole nerve cord гэдэг бүтцээс шүү дээ. Тэгэхээр тэр нь маань болохоор өөрөө ерөнхийдөө яг мэдрэлийн эдийн үүрэг гүйцэтгэж яваадсан байхгүй юу? Яг нөгөө нэг яг common одоо ингээд яг энэ амтны хувьд чинь ерөнхийдөө бусад тэг бүх кордотой болохоор яг мэдрэлийн системийн үүргийг гүйцэтгээд явж байгаа. Тэгэхээр одоо хүн дээр болохоор энэ маань болохоор юу лээ? мэдрэлийн зангилаа юм уу? Тэгэхээр нөгөө нэг нухсан дотор бас нөгөө нэг яг төв мэдрэлийн системийн яг нэг хэсэг байгаа шүү дээ. Төв мэдрэлийн систем маань ингээд хоёр хэсэгт хуваагдаж байгаа. Эхнийх нь болохоор тарих, тэгээ хоёр дахь нь болохоор яг нөгөө нэг нухсан дотор ингээд нөгөө нэг байгаа. Яг тэр мэдрэлийн зангилаа байгаа шүү дээ. Тэгэхээр яг тийм хоёр хэсэгт хуваагдаж байгаа. Тэгэхээр яг хүний хувьд болохоор яг тарих хэсэг. Тэгээд dorsal hollow nerve cord гэдэг нь болохоор яг энэ хэсэг нь байх нэ. За тэгэхээр хоёр дахь нь юу гэж байна? Хоёр дахь хариулт нь notochord гэж байна шүү дээ. Тэгэхээр одоо ингээд яг энэ амтны хувьд болохоор notochord нь бол харагдаад байна шүү дээ. Яг dorsal hollow nerve cord-ийн доор ингээд байна шүү дээ. Энэ харж байна уу? Аха. Тэгэхээр хүн дээр болохоор notochord нь юу болж хувирд юм бэ? Юу гэдэг чинь? Нороны яс юм уу? Нухс. Тэгэхээр
Тэгэхээр яг нөгөө нэг яг нутаг код нь болохоор хүн дээр болох бус болоод ингээд те хөвөрцөн яг тийм бүтцийг хэлдэг бахна шүү дээ. Тэгэхээр одоо те яг мэдрэлийн одоо зангилаа гэдэг юм байна. Те нухс гэдэг юм байна. Тэр нь болохоор ингээд те нутаг код гэж ойлгож болно. Тэгээд дааж ирсэн юм байна. Gilslit мэдгүй. Энэ болохоор яг юу харагдж байгаа гэхээр одоо заламгаа авахгүй юм. Заламгаа үүрэг юу вэ? Гэл гэж амьсгалах. Yes, яг одоо нөгөө нэг загснуудын хувьд болохоор яг амьсгалах юу нь бол яг үүрэгтэй байгаа даа шүү дээ. Яг нөгөө хийс солилцоог явуулах. Харин хүн дээр яг энэ gilslit гэдэг нь байдаг. Яаца өөр л хөлбөр юм. Ерөнхийдөө нэг ярьжсэн шүү дээ. Юун дээр ярьчлаа. Би ярьсан. Нөгөө нэг урагтаа болохоор загалмаатай байдаг гэж. Аха тий. Тэгэхээр нөгөө нэг одоо нөгөө нэг эволюцийн нөгөө нэг evidence байгаа шүү дээ. Санаж байна. Эволюц тэрэн дээр болохоор нөгөө нэг comparative embryology буюу нөгөө нэг ургийн хөгжлийн нөгөө харьцуулсан яг нэг тийм юм харагдсан шүү дээ. Тийм evidence орсон шүү дээ. Санаж байна. Аха. Comparative embryology. Эндээр харуулъя л та. Эндээр gilslit нь харагдах нь уу буюу баг энэ юм уу? Энэ харагдаж байна уу? Энэ зурган дээр нь болсон харагдахгүй байна. Ямар ч сан одоо ингээд ургийнх нь хөгжлийг авах юм бол энэ одоо ингээд янз янз амьтнууд байна шүү дээ тийм багс байна, хоёр нутагтан байна, тийм хөвлөрийн хөгж байна, шувуу байна тийм. Тэгээд энэ дээр болохоор дандаа одоо хөхтэй амьд. Энэ амьтан болохоор бүгд тийм ургийнхаа хөгжлийн их үед одоо ингээд залангуйтай байсан байгаа байхгүй gilslitтэй. Бүгд болохоор бас юудаач тийм ингээд нөгөө нэг удмаатай амьтад шүү дээ тийм. Тэгээд ингээд ургийн хөгжлөнтэй ингээд хэдийгээр хэдий удаа явна төдий чинээ одоо ингээд зарим амьтдын хувьд буюу жишээлбэл загсан дээр тэр нөгөө нэг гил буюу заламгааны үлдээд зарим амьтд болохоор ингээд байхгүй болоод байгаа байхгүй. Тэгээд яг энэ дээр болохоор зүгээр л болохоор gilslit бол бид юм шүү дээ. Тэгээд дөрөв characteristic нь болохоор post annual tail буюу одоо нэг сүлт. Тэр нь болохоор хүн дээр болохоор яг ахс болоод байна. Охин улмаатай амьтан болохоор ямар нэгэн сүлттэй. Тэгснэ exoskeleton дээр болохоор тий бас exoskeleton болохоор зүгээр л наад байхгүй. Яагаад гэвэл chordateуд болохоор exoskeleton байхгүй харин endoskeleton. Альчны санаа. Аха. Яа. Энэ болохоор яг ийм юм байна. Тэгээд ийм юм уу? Тэр зүгээр л нэг зүг. За. Йоо. Хош. Окей. За дач асуултыг хариулъя. Paramecia are members of the kingdom. Аль. Арчиа си. За яагаад архе гэж уншиж байгаа ш. Антиархеа. Paramecia гэж байна. Paramecia. Нөгөө юу paramecia. Англицуугаа дахиад санаа л та. Ануун дээр чи хамгийн англицуу нэгжүүдийг дээрс нэхлээд яг доошоо яг хэлтэй шууд хаашиж ахгүй камер доо. Нөгөө kingdom domain гэдэг. Тэгээ хамгийн дээрс нь domain, kingdom, phylum. Dumping, come over гэж юм чинь class, order, family, genus, species. Тэгвэл одоо сарангоо одоо ингээд доменийг дотор нь хитваад хэлээ. Доменийг хуваалдаг. Аха, яг ямар доменүүд гэдэг вэ?
нөгөө аркия тэгээд нөгөө эукариот парк. Аркия, Икая, тэгээ Прокея гэдэг гурван домен байна шүү дээ. Тэгэхээр тэр доменуудыг юугаар өөрийн тэр гурван домен би тэгээ өөр файлтай. Эсийн бүтцээр өөр. Синтэрэг гэхээр эсвэл нөгөө юу юм болов? Амьдрах орчноор Харин тийм. ер нь бол эсийн бүтцээр өөрөхгүй. Амьдрах орчноос бүтцэн өөр байлаа. Одоо амьдрах орчин гэхээр чи юу гэсэн үг? Би болохоор яд нь шүү дээ. Одоо жишээлбэл би кофе шоп сууж заяа. Одоо миний эргэн тойронд бас бактери байгаа заяа. Бид хоёрын амьдрах орчин яг л адилхан байна үстэй. Амьдрах орчноор өөр байна. Гүйнаг. Хамтаач бас ерөнхийдөө хамт бактериуд амьдарч байна. Тэгэхээр яг хамгийн ихэнд эсийн бүтцээр өөр ихгүй юу? Тэгэхээр ерөнхийдөө хоёр эсийн төрөл өгдөө шүү дээ. Яг ямар эсийн төрөл өгдөг лээ? эукариот парк. Yes, eukaryotes тэгээ prokaryotes гэдэг хоёр төрөл өгдөг те. Eukaryotes нь ямар эсэглэтэй? Eukaryote гэдэг нь бөөм мембранаас тогтсон. Yes. Гэтэ заавал мембран биш л те. Мембранаас тогтсон эрхтэнцэртэй. Яагаад гэхээр эндоплазмын торлог бөөм тэгээд Golgi аппарат гэдэг чинь бүгд мембранаас тогтсон эрхтэнцэр тахгүй. Тэгэхээр эрхтэнцэргүй гэж ерөнхийдөө хоёр л бодлого байна шүү дээ. Тэ. Одоо тэр хоёроос нь шалтгаалаад яг эсийг хоёр удаа өртнө шүү дээ. Яг мембранаас тогтсон эрхтэнцэртэй эсийг бид нэр eukaryote гэж нэрлээд тэгээд ямар ч мембранаас тогтсон эрхтэнцэргүй эсийг бид нэр prokaryote гэж нэрлэдэг байна шүү дээ. Тэгээд одоо ингээд eukaryote организмууд болохоор eukaryote домейнд ороод тэгээд яг нөгөө нэг prokaryote организмууд болохоор prokaryote домейнд орж байгаа шүү дээ. Аркиад нь болохоор яг ямар организмууд вэ? Тэгвэл нөгөө амар экстрем орчинд амьдардаг. далайн бүр ороод ч юм уу. Яг жинхэнэ орчны ялгаанд наа чи гарч ирчихсэн. Тэгэхээр яг амар still prokaryote организмууд мөн заяа. Гэхдээ яг яагаад ингэж хоёр батсан бэ? Одоо ингэ prokaryote эсийг дотор нь ингэ дахиад хоёр домент байгаад байна шүү дээ. Prokaryote тэгээд archaea гэдэг. Яагаад ингэж байгаа гэхээр ерөнхийдөө ингэ яг гений материалын үед энэ хоёр чинь амар их ялгаатай. Тэгээд яг ерөнхийдөө ингэ хоёр тусдаа ингэ зүүн тооцож байгаа байхгүй юу? Домент. Тэгээд архея гэдэг нь болохоор ихэнхдээ амар тийм экстрим орчинд амьдардаг тийм организмуудыг хэлж байгаа гэж одоогийн ихний хэлж нь болохоор тэгээд ойлгож болно шүү дээ. Тэгвэл eukaryote дотор нь яг ямар kingdom-ууд үү? Ануун дээр хэлээ. Eukaryote гэдэг domain дотор чинь ингээд kingdom-ууд ингээд хуваагдаж байгаа шүү дээ. нөгөө нэг plenty, fungi гэдэг. Fungi, animalia, protista. Plenty, fungi, animalia, protista. За тэгвэл тэрнээ тэгвэл юу яг ямар организмууд вэ? Яг яагаад дотор нэг хуваагаад байгаа? Яг юун дээр үндэслэгдэж хуваагдаж байгаа энэ организмууд чинь? За fungi гэхээр яг ямар организмууд вэ? Нөгөө мөөгөнцөр. Мөөгөнцөрийн төрлийн организмууд орж байгаа. За ургамал plant гэдэг нь болохоор мэдээж ойлгомжтой. Ургамлын төрлийн фотосинтез явуулдаг организмууд хэлж байгаа шүү дээ, тийм. Харин за animalia protista юм ялгаатай. Protista гэж юу? Яг энэ асуултыг харъя л да, тийм. Paramecium members of the kingdom буюу одоо ингээд яг археа бол биш шүү дээ. Энд чинь domain тийм. Тэгэхээр C-г болохоор шууд ингээд хасчих болж байгаа байхгүй юу? Бид нар. За тэгэхээр animalia юу, fungi юу, protista юу, planta юу? Paramecium гэж юу яг ямар организм байгаа төсөөллөө нь таа шүү дээ. Шахаа шавж тийм. Шавж мэвж хоо эсвэл бүр нэг тийм. Шахаа.
Энэ шавж байна анан дээр. Тэгэхээр нэг сте организм ахна шүү дээ, тий. Шавж нэг сте. За тэгэхээр энэ дээр бас ингэж байгаа байхгүй. Протиста гэдэг нь болохоор ямар организмуудыг хэлж байгаа гэхээр нэг сте eukaryote организмуудыг хэлдэг байхгүй. Амар simple definition. Нэг сте eukaryote. Тэгэхээр одоо ингээд multicellular organism тэгээ unicellular organism гэдэг ерөнхийдөө ингээд хоёр организм байгаа шүү дээ, тийм. Нэг сте организм тэгээд хоёр сте олон сте тийм организмууд гэдэг. Unicellular гэхээр нэг сте организмуудыг хэлж байгаа. Multicellular гэхээр мэдээж олон сте организмуудыг хэлж байгаа. Гэхдээ одоо ингээд eukaryote одоо ингээд тийм small болохоор ингээд яг ганцаараа бий дагаад нэг организм гэж болд юм байна. Тэгээд амар олон эсүүд нийлээд одоо multicellular organism бий болгож болд юм байна шүү дээ, тийм. Тэгэхээр ерөнхийдөө нэг сте eukaryote организмыг бид нэр protista гэж нэрлэж байгаа. Монголоор нэг сте гэдэг шүү дээ, тийм. Нэг сте гэдэг баг тийм. Аха. Yes. Тэгэхээр team организмуудыг protista гэж байгаа. За, animalia гэдэг нь юу вэ? Гантан. Тэ яг ямар олон сте. Бид нэр ингээд дотор нь тий. Ерөнхийдөө олон сте eukaryote гэдэг тэгээд ойлгож. Угаасаа амтэн гэхээр угаасаа л яг team organism байгаа. За та нар prokaryote сте амт эзэж болохгүй заяа. Яг өөр гариг дээр жогдуулаад дэлхийд дээр бол яг одоогийн байдлаар бол team organismуд олдог байгаа. За тэгэхээр яг олон сте eukaryote организмыг бид нэр animalia гэж нэрнэ шүү дээ. За тэгэхээр одоо ингээд хэдүүлээ бас цааш нь анималийг дотор нь файлмууд тугаасан шүү дээ санаж байна. За тэгэхээр энэний зөв ойлголт нь болохоор би болчихлоо шүү дээ. Мэдээж санийхаа definition ингээ харах юм бол paralysis гэдэг юм хаасан шүү дээ. За зүгээр яг өмнөх хичээл дээр үгдсэн юм дахиад саная л да. Анималия дотор нь хэдэн файл байгаа вэ? 9. За яа заяа. Энэс нь одоо ингээд ануун дээр сарангой хоёр ээлжтэй нэг нь хилээд байгаа заяа. Тэгэхээр ануун дээрээс хамгийн ихнийх нь юу вэ? За камер руу гараад хаашиж авахгүй. Профериа гэсэн нэг SpongeBob дээр гардаг цэцэг дургамд. Yes, Porifera гэсэн шүү дээ, тий. Аха, Porifera. За дараачих нь юу вэ? Сарангой. Нөгөө хүндий битэн одоо нөгөө юу лээ? Jellyfish бүр. Гидра тэгээд одоо нөгөө медуз эднэр ордог шүү дээ. Медуз эднэр. Тэгэхээр тэр амтны яг official нэршлэн юм байна. Харин санахгүй. Харин за би чатаар явуул. Yes, Cnidaria гэсэн шүү дээ. Тэгэхээр за ануун дээр эхлээд Porifera гэдэг те. За хоёр дахь организм нь болохоор Cnidaria. Гурав дахь нь гурлуугаа шүү, Warren лугаараа. Тийм, одоо даачийн 3 организм гурлаа өхтний төлөвлөд байхгүй. Хавтаахыг бид нэр гэдэг үлээ. Platform. Яг official нэр нь Platy Hermi. Platy Hermi гэж аа. За дараачих нь roundworm дуураг нематод буюу дуураг орох гэж байгаа шүү дээ. За тавтах нь ямар организм бэ? Тавтах нь болохоор шууд нөгөө annelid segmented. Yes, segmented worm буюу annelid гэдэг official нэртэй организм гэсэн шүү дээ. За 6 дахь нь нөгөө одоо яг жинхэнэ савж идэх чинь моллюск үлээ аль нь вэ? Санаж байна уу? Моллюск. Yes. Моллюск чинь болохоор ингээд яг юун дотор амьдраад байгаа нөгөө дуумонд. Тийм, дуун хсаа эднес ч ороо явчихж байгаа. Тэ. За дараа нь 7 дахь нь одоо жинхэнэ нөгөө үе төлтөнгүүд. Yes, үе төлтөнгүүд одоо ингээд савж аалзд нар ороо явж байгаа. Аха. Arthropod-ын дараа нөгөө Patrick Хино дермата. Тэгэхээр тэрийг юу гэдэг вэ? Official нэрлэн. Хино дермата. Yes, echinodermata. Echino. Хамгийн сүүлийнх нь хордоосоо. Тий. Chordates буюу одоо ингээд нугалмаатай амьтдаар авчиж байгаа. Тэр нуруутай нугалмаатай амьт. Тэгэхээр одоо ингээд организмыг бас ерөнхийд нь ингээд хоёр хожуулдаг байхгүй.
сэр нуруутай амьтад сэр нурууг амьтад. Тэгэхээр одоо ингээд ихэнх амьтдыг одоо ингээд харна шүү дээ тий. Тэгэхээр тэр амьтдын бараг 90% нь сэр нурууг амьтад байгаа. Зөвхөн одоо ингээд тэр бүх амьтдын төрлийг харах юм бол ихэнх нь сэр нурууг амьтад. Тэгээд амар бага хувь нь бараг нэг 10% дотор явж байгаа амьтад нь 10% нормалтай амьтад явж байгаа. Тэгэхээр энэ дөр болохоор бас нэг сонирхолтой юм юу гэдэг вэ гэхээр одоо ингээд яг хидэр амьдарч ирсэн бүх төрлийн амьтныг ингээд авч үзэлттэй. Тэгэхээр бараг 99% нь устсан. Одоо болохоор одоо бидний харж байгаа амьтад бол амар цөөхөн ерөнхийдөө хувь нөхгүй. Тэгэхээр бас амар тэ янз янзын төрөл гэдэг байсан бах юм шүү дээ тий. За тэгээд дөрөвдүгээр асуулт нь юм байна. За тавдугаар асуулт нэг хийсэн. Энэ амар гоё асуулт шүү дээ. Тийм багш нөгөө нэг question байхгүй тэгээ орхичих гэдэг. Харин гэхдээ нөгөө нэг даачи юу одоо жишээлбэл энэ болохоор саяны график. Тийм. За энийг сангой. За. Дэслэлт. За асуулт нь болохоор separates segmented worms from worms with no segmentation гэж байна шүү дээ. Тэнгүү начин B. Yes. Одоо энэ дээр болохоор тийм амтныг чинь доцсон ингээд хэдүүлээ сая ярьсан шүү дээ яг англи зүйн. Тэгээд яг ингээд яг амтан дотроо нематода буюу одоо ингээд юугүй амтад тэгээд дуураг буюу ямар ч одоо тийм менежмент тэгээд анилида буюу одоо ингээд нөгөө нэг үхтэй хорхоо гэх юм уу. Тэд нар ороо яа. Тэгэхээр зүгээр болохоор би байсан нөхөн шүү дээ. За дараач нь ануулаар хий. За features from animals наач нэг юу шүү дээ. Үстэй болоод ирж байгаа. Гэхэр чинь Aves гэдэг нь болохоор Ave гэдэг нь болохоор яг нөгөө нэг шууны official нэршлэл нь болохоор Ave гэж нэртэй шүү заяа. Тэгэхээр шуунуудыг бид нэр Aves гэж ярьж байгаа. Тэгэхээр зөвхөн нь болохоор ийм гэсэн байна. Энийг болохоор ойлгож байгаа шүү дээ хоёулаа. Separates animals with exoskeletons from animals with no exoskeletons гэж байна шүү дээ. За, сангаа. За. Тийм. Эндээс жоохон яг тест нь буруулж бичсэн. Антропод биш шүү, артропод багс. Тэгэхээр нэлээд эзэн маань болохоор өөрөө тэ exoskeleton байхгүй, харин артропод гэдэг нь болохоор өөрөө exoskeletonтай тэглээд байгаа шүү дээ. Тэгэхээр зүгээр л нь яалаа. За, which organism is the least closely related to the others? За, энийг юу гэж хэлсэн? Хоёр энэ Мэлхий гэж хэлсэн. Сиг 10 дээр буруулсан байна чи E гэсэн байна. Болохоор B гэсэн байна. Зүг байна. За, яг 10 дээр хэлсэн. Би нөгөө нэг юу яасан бэхгүй. Юу? Одоо жишээлбэл нэг одоо жишээлбэл би lizard гэ хайсан чинь тэрний төрлийн олон адилхан нийлээд байсан байхгүй юу? Тэгээ яг нөгөө нэг гүрүүл нөгөө нэг ядаж хөлмөлтэй. Тэгэхээр би snake Үлдсийнх нь яг дарааллын дахиад санал та. Тэгэхээр одоо ингээд хордоод юу одоо нугалмаатай амьтад маань дотор ингээд хэд хэдэн төрлөө байгаа шүү дээ. 40 суугаа яваад байгаа шүү дээ. Тэгэхээр хамгийн эхлээд юу үсээ дараа нь юу үслээ? Загас. Хамгийн эхлээд загас үссэн ба шүү дээ. Загсны дараа юу үссэн бэ? Хоёр нутагтан. Yes, хоёр нутагтны англиар юу вэ? Amphibians лөө. Yes, amphibians. За амфибианы дараа юу үссэн бэ? Үлхэгчд буюу хэвлэрийн өгчтэй юм байна шүү дээ. Хэвлэрийн өгчтэй англиар юу вэ? Мэдгүй яа. Reptile. Тийш. За. За хамгийн эхлээд fish үссэн байх нэ. Дараа нь amphibians. За amphibian-ы дараа reptiles буюу хэвлэрийн өгчт. Хэвлэрийн өгчтийн дараа юу үссэн бэ? Хоёрын хамаа.
Эсвэл нөгөө анан дээр сая юу гэсэн бэ? Юу би бороо Аа? бороо ойлгоцсон. Юу гүй? Хэвлэр явсны дараа гээд юу гэсэн? Мэдхгүй. 2 нутагтан Гүүгөө. Амфибиум ч болохоор 2 нутагтан шүү. За. Тийм. Аха. За сарангой юу гэсэн бэ? Хэвлэлээр өгчдийн дараа юу гэсэн бэ? Шувуу. уул нь хүн биш нөгөө юу сүүн тижилтэн үүссэн тэгээ дараа нь шувуу үүссэн гэдэг юм шүү. Нэг шувууч арай өөрөөр үүссэн гэдэг үстэй. Үгүй. Ерөнхийдөө яг нөгөө нэг цаг хугацааны үед ингэ ярьж байгаа шүү дээ. Зүгээр яг цаг хугацааны үед ирэх юм бол эхлээд шууны төлөвлөлт үүсээ. Тэгээд дараа нь тэндээсээ яг нөгөө нэг хөхтэй амтд буюу маймас үүсэж байгаа. За энийг болохоор яг энэ дарааллыг болохоор зүгээр яг if mnemonic гэдэг үхгүй юу? Farm гэдэг зүгээр чиглэлч. Тийм биш. Тэгэхээр farm гэдэг үгийн чиглэл тэгээд RP2-ын төлөвтэй гэдгийг оруулаад тэгэл уусаа farm гэдэг үгийг мэдж байгаа шүү дээ хоёулаа. За энэ дарааллыг цэржлэх нь яагаад чухал вэ гэхээр одоо ингээд бас нөгөөний яадаг байхгүй юу? Одоо жишээлбэл жишээлбэл зүрх амттын зүрхийг авч үзээ л да тий. Тэгэхээр эхлээд 2 chamber буюу ингээд 2 таслаатай байж байгаа, 3 таслаатай болж байгаа, 4 таслаатай болсон гэж ярьдэн шүү дээ. Тэгэхээр тэр таслааны дараалал чинь бас яг энийгээр яваад байгаа байхгүй юу? Одоо ингээд загсан болохоор 2 таслаатай тий. Амфибиум буюу 2 нутагнууд бас 2 таслаатай зүрхтэй. Тэгээд reptiles болохоор 3 таслаатай, тэгээд birds маймас 2 4 таслаатай баггүй зүрх нь. Тэгэхээр яг энэ дараа яг ямар одоо тий хэдэн тооны таслааны зүрхтэй вэ гэдэг нь бас яг энэ дарааллыг ингээ харж аваад тэгээд ингээ ерөнхийдөө амар тийм educated guess хийж болдог шүү заа. Тэгэхээр одоо ингээд яг which organism is least closely related to the others гэж штэ. Тэгэхээр буруу хийснээр анан дээр хийдэг. Энийг За. Тэгтээ юу гэсэн юм бисээ сонсч чадсангүй. Юу алин амар олон юм гэсэн. Эсвэл намайг нэг чамаг хийгээдсэн. алиг 29 үү? Тийм буруу хийснээр чамаг энэ асуулт хариултыг за тэгвэл биш гинэ. Би гэсэн. За тэгвэл бусд нь яагаад би бидтэй илрүүлээ гэсэн. Нөгөө мөлхөх жамт. Аха бүгд мөлхөх жамтад харин ганцхан frog нь болохоор 2 нутагтан байгаа шүү дээ. Тэгэхээр бусдаасаа хамгийн лес related байгаа байхгүй. За энийг ойлгочлоо даачхан. Which of the following organisms is able to regulate its own body temperature? Боёо хүдэн цустай юу, халуун цустай юу гэдгийг асууад байна шүү дээ. Тэ? За тэгэхээр энэ болохоор хүдэн цустай амьтад яадаг, халуун цустай амьтад яадаг? Нөгөө сүүн тижилтэнгүүд чинь халуун цустай. Халуун цустай гэхээр юу гэсэн үг? Цустай гэхээр юу гэсэн үг? Хүдэн цустай гэхээр одоо хүдэн цустай юм л хэвчээ. Нөгөө амьдрах орчноос бол хамаарал мэдгүй юм байна. За тэгэхээр одоо хүдэн цустай амьтад гэхээр одоо ингээд биеийн температур нь constant байдаг тийм амьтад гэж байхгүй юу? Яг тухайн амьдарч байгаа орчин нь ямар град хэмтэй нь яг бие нь болохоор дагаад тийм хэмтэй болчдөг. Организмуудыг бид нэр хүдэн цустай амьтад гэж нэрлэж байгаа. Халуун цустай амьтад гэдэг нь болохоор яг одоо биеийн температур нь яг ямар температуртай яг ямар температурын орчинд амьдарч байгаас үл шалтгаалаад байнга ихэд адилхан байдаг. Хүн чинь болохоор те яг 36 градус шүү дээ. Хүний температур. Тэгэхээр байнга одоо ингээд те Антарктидд амьдарна уу, Ширэнгойд амьдарна уу, те цөлд амьдарна уу хамаагүй байнга 36 градустай л байдаг. Тэрийг яг тэр градусаа мейнтейн хийхин тулд те яг ингээд дасан зогцсон яг тийм организмууд хэлээд байна. Харин одоо ингээд загас тэгээд 2 нутагтан тэгээд организмууд явах юм бол яг байгаа орчин нь ямар хэмтэй
одоо биеийн дагаад тийм хэмтэй байдаг байхгүй юу? Тэднийг болохоор бид нэр хүйтэн цэстэй организм гэдэг байгаа. Хүйтэн цэстэй. За тэгэхээр энэний official нэр нь болохоор хүйтэн цэстэй амьтдыг болохоор бид нэр эндодерм гэж нэрлэдэг. Эндотерм гэж нэрлэдэг. Халуун цэстэй амьтдыг болохоор бид нэр эктотерм гэж нэрлэдэг шүү. Одоо энэ дээр харъя л та. Endoterms. Тэгэхээр sorry, би салцсан байх шүү. Endoterm гэхээр халуун цэстэй, ectoterm гэхээр хүйтэн цэстэй амьтдаг гэж байгаа шүү дээ. За. Тэгэхээр одоо ингэж харах юм бол одоо ингэж ectoterm гэхээр байнга одоо ингэж тэ биеийн температур нь constant байдаг амьтнууд шүү дээ. Тэгэхээр одоо ингэ шувуу орж байгаа. Ерөнхийдөө яг одоо энэ дараалалаа харах юм бол birds, mammals хоёр болохоор халуун цэстэй амьтад. Тэгэхээр бос нь болохоор хүйтэн цэстэй амьтад байхгүй. За ectoterm гэхээр юу гэж ирж байна? Тэгээ одоо энэ зургийг харъя л да. Тэгэхээр хилээр явагчд гарч ирж байна те. Тэгснээ одоо ингээд саламандр гинэ. Тэгэхээр хилээр явагчдаас гадна бас нөгөө нэг хоёр нутнууд орж ирж байгаа. Одоо ингээд frog гэднэр шүү дээ. Тэгээд загас маань болохоор өөрөө бас ерөнхийдөө хүйтэн цэстэй амьтан гэж үзэж байгаа. Яг басных нь ямар байна? Биеийнхэн хим нь бас яг адилхан. Тэгэхээр эндээс аль нь одоо ингээд is able to regulate its own body temperature гэж шүү дээ. Тэгэхээр гадна байгаа одоо ингээд температураас үл шалтгаалаад дотор байгаа температур нь constant байгаа гэсэн үг шүү дээ. Зөв. Яг тэгж regulate. Тэгэхээр одоо нөгөө нэг бас нөгөө нэг цүлгийнхаа ингээд зам руу орлоо. Тэгээ зам чинь том чихтэй шүү дээ, тий. Том чихээр ингээд нөгөө нэг бидэнд хоригдлогдсон дулааныг гадагшаага ингээд тий radiate хийх одоо үүрэгтэй гэж ярьсан шүү дээ, санаж байна уу? Тэгэхээр болохоор яг тэгжээж бас биеийн температурыг constant байлгаж байгаа нэг арга зам тэр байгаа байхгүй. Яг зааны хувьд бол за энэ дээр зүгээр хэлсэн тэгэхээр юу вэ? D. Спай үжүүлээ. Окей. Тэгэхээр спай тот шүү. Бано. Тот биш юм шүү. Тот биш байна. Чи тата. Яасан шоу. Шоу. Ой, тийм шүү. Болцмор юм уу? Я би өөр тат гэж бодоо яваад идэх. Старик. Тэгээд Йоо. Тэгээд өнөөдөр би нэг юм сурлаа. Тэр тат биш юм байна. Гэхдээ still одоо ингэж байгаа байхгүй юу? Одоо ингэж энэ асуултан дээр ухаан стайл гэдэг нь яг ямар амтан гэдгийг мэдэхгүй ч гэсэн одоо ингэж A B C E болохоор бүгд харилтан биш гэдгийг мэдчихэж байгаа шүү дээ, тийм. Зөв. Тэгэхээр би энэ болохоор те бид нар те зөв буруу одоо ингэ sparrow гэдэг нь ямар амтан гэдгийг мэдэхгүй ч гэсэн одоо амар safely дийн зүгээд assume хийж болох байхгүй юу? Амар тийм educated гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө яг нэг тийм байгаа шүү. За нэг тийм ер нь бол техник үү. Чи ингээд нэг хариултыг мэдхгүй ч гэсэн бус дөрвөн хариултыг ингээд тодорхой хэмжээнд мэдчих юм бол бас тэрийгээр ингээд үндэслээд зөв хариултыг олчих болдог. Одоо энэ дээр татгаж гарч ирэн заяа. Апошо.
бүр ихсэн байна. Тинч яах вэ? Даачи асуулт руу. За энийг та situation 1-ийг анан дээр уншаад situation 2-ыг хийн уншаа сарангой уншаа. Тэгээд яг асуулт байна. Гэтэ угаасаа энийг яагаад үстэй? Өмнө амар хийсэн шүү дээ. Энэ яг тийм шүү дээ. санаж нь яг тоо санаж явж байгаа. Тэгвэл одоо ингэж явдсан situation 2-той холбоотой асуулт байна шүү дээ. Тэгэхээр situation 2-ыг одоо дахиад өөрсдөө уншчих л та. A species of frogs is living in a pond near an earthquake fault line. A sizable earthquake separates the frog population into two separate populations. After hundreds of years, the two populations are unable to mate with each other. So, if the earthquake situation left one group of frogs without a water source, would the frogs be able to survive and reproduce? So, энэ дээр яаж байгаа. За энэ дээр та хоёрыг хэн алдсан бэ харна. 11-р асуулт. Сарангой зөвсөн байна. 11-р асуулт. За анан дээр буруу байсан байна. За анан дээр хийдгвэл хийхэр боллоо. За энэ дээр чи болохоор хариултаа C гэсэн байна шүү дээ. Яагаад C гэснээр бас тайлбарлаж шаа. Because the broken windows. Энэ дээр болохоор юу гэсэн бэ? Энэ чинь болохоор газар үйлдлийн борооос болоо ингээд хоёр өөр тишээ болоо ингээд явцсан шүү дээ. Тэгэхээр эн чинь фрог бол одоо айл талдаа жир нь амьдарч чадна л бодож чинь. Гэтэ наа чи юу байхгүй. Одоо ингээд ургамал дээр болохоор эхлээд замаг байна. Өөрөө ингээд тэг цаашаа хөгжөөд хөд болсон гэж ярьсан шүү дээ. Гэтэ ингээд хөд болсон ч гэсэн одоо ингээд уснаас стил амар dependent байгаадсан шүү дээ. Тэ амар одоо ингээд шалтгаалдаг тийм болохоор ингээд нам гүн газар устай орхон газар уурдаг гэж хэлсэн шүү дээ. Санаж наа. Яг энэ амьтны хөгжлөөр бас яг бас яг адилхан байхгүй. Эхлээд тэг загас маань болохоор тэ усан дотор амьдарч байгаа. Тэ зөө. Тийм болохоор ингээд ерөнхийдөө усанд ингээд санаа зовх шаардлагагүй шүү дээ. Тэ яг тэгээд дараа нь одоо газар дээр гарч ирээд хоёр нутагтан болчихж байгаа шүү дээ. Гэтэ хоёр нутагтан болсон ч гэсэн тэр чинь ингээд уснаас амар их шалтгаалж байгаа байхгүй яг цаашаа амьдарч чадах нь. Тийм болохоор тэ ус тэгээд газар хоёрын дотор ингээд ерөнхийдөө ингээд салбаж амьдарч чаддаг, хоёулын амьдарч чаддаг байгаа байхгүй. Тэгэхээр одоо ингээд загсны өндөг ямар вэ? Загсны өндөг бас нэг хальстай юу, хальсгүй юу? Хальстай. Загсны өндөгийг тэгвэл газар гаргаад тавьчих л та. Тэгвэл загсны өндөг маань амьдрах уу? Амьдрахгүй юу? Амьдрахгүй. Яагаад? Яагаад гэвэл хальс нь хатчих шүү дээ. Хальсгүй юу? Тэг. Ерөнхийдөө одоо жишээлбэл загсны өндөг тэгээд юу дахианы өндөг хоёрыг харьцуулъя. Тэгэхээр чи энэ харьцуулбал мэдээж одоо дахианы өндөг нь хэлстэй шүү дээ. Тэр нөгөө нэг юм бүрхүүлтэй. Хатуу бүрхүүлтэй. Тэгэхээр хальс гэдэг хэрэг хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ дээр болохоор яг нөгөө нэг загсны өндөг тэгээд одоо загсны өндөг тэгээд мэлхийн хоёрын өндгийг харьцуулъя л да. Мэлхийн өндгийг хоёр хоёулаа харьцсан уу? Сангуу гарцсан уу? Сангуу юу? Гарцжээ. Гарцсан шүү дээ. За. Тэгэхээр одоо яг нөгөө нэг яг хальсны үед болохоор яг загсны өндөг чинь болохоор хальсгүй байдаг байхгүй юу? Тэгээд бас хальсгүй заяа. Хоёр нутагтны өндөг бас хальсгүй. Яг тийм болохоор ингээд өндгөө заавал усан дотор ингэж гаргадаг байхгүй юу? Газар гарахгүй. Яагаад гэвэл хальсгүй болохоор хамаг ус нь ингээд тэ ууршаад тэгээд ингээд гараа явчихдаг. За тэгвэл одоо хоёр нутагт биш ээ. Хевлэрээ өгчийн өндөгийг бодъё л доо. Тэгэхээр хевлэрээ өгчийн өндөг хальстай юу? Хальсгүй юу? Хальстай шүү дээ. Тэгэхээр чи бас ингээд эволюц хөгжсөн явагдаад эхлээд байгаа. Яг эхлээд тэ ингээд амар усан дээр амар dependent гэсэн бол ингээд цаашаа ингээд явах тусам уснаас төдий чинь independent болоод байгаа зү. Тэгэхээр хальс үүсч эхэлж байна гэдэг чинь ингээд хуурай газар өндгөө гаргаж болно гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр яг тэрнээ болохоор бас нэг тийм эволюц хөгжөдлийн яг нэг тийм юу явагдаад байгаа шүү дээ. Progression. Тэгэхээр энэ дээр төлөвлөлт нь юу байсан бэ? Яг сарангой яаж хэрэг юм. Тэгэхээр энэ дээр
Frog eggs must be laid in water because they lack a shell. Тэгэхээр тийм зүгээр нь болохоор би болсон биш тийм. За. Тэгэхээр энэ асуултыг харъя бас. Тэгэхээр энийг ойлгочих шүү дээ. За чи си хариулт энэ дээр болохоор те яг хөө survive-ийг хийж чадсан заяа. Гэхдээ reproduce хийж чадахгүй. Энд чинь хоёр condition заавал өгөгдсөн байна шүү дээ. Survive хийгээд хийж чадахгүй. Энд дээр болохоор те reproduce гэдэг хэсэг нь ерөөсөө яриаг байгаа байхгүй. Яг хөө ингээд хоёр юуны одоо ингээд газар амьдарч чаддаг, усан дээр амьдарч чаддаг заяа. Гэхдээ still reproduce хийж чадахгүй байхгүй. Яагаад гэвэл усан орч хэрэгтэй. Frogs have a thick scaly skin which protect them from dehydration. Энэ үнэн худлаа юу? No. Yeah. Бэж болохгүй. Юм худлаа шүү заяа нөгөө нэг хөвлөрийн өвчтөд болохоор scaly skinтэй. Одоо энэ дээр бас яг тий уснаас илүү independent бол. Scaly skin гэж юу? Хайрс гэдэг байна. Хайрс лөө. Хайрс үнд гэсэн. Хайрсан. Өндөг шээ. Одоо чи арьсан хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр одоо зүгээр ингээд саламандр гэж хэлж байсан юм. Саламандр гэдэг өөр юм сарангоо. Чамаа юу вэ та? Хай сарангоо. Интернет асраад харин. Наа чи ингэ ээж өгөөд. За. Тэгэхээр одоо ингээд frogs have a thick scaly skin гэж штэ. Тэгэхээр энэ дөр болохоор бас ингээд эволюц хөгжлөнд цаашаа явсан уснаас илүү independent болж эхлэх байхгүй. Тэгэхээр ингээд яг нөгөө нэг одоо жишээлбэл командор тэгээд хөвлөрийн өвчтөйг ингээд хөвлөрийн өвчтөнд хоёр нутагтан ингээд авах юм бол энэ чинь амар тийм гүлгэр арьстай байхгүй. Амар тийм нойтон ингээд амар тийм slime. Тэр болохоор яагаад гэж байгаа вэ гэхээр ингээд яг ус нь болохоор байнга ингээд стил ингээд хоёр нутагтан байгаагийн шалтгаан юм тийм байгаа байхгүй. Ингээд ус нь ингээд биесэн байнга уусдаг болохоор усан орчин байх хэрэгтэй. Яг тэгжээж ингээд амьд гардаг. Тийм шалтгаан. Тэгэхээр ингээд яг эволюц хөгжсөн цаашаа явах тусам уснаас төдий чинээ independent болж эхэлж байгаа гэсэн. За. За. Стик сангой. За. Ингээ аль нь одоо нөгөө дотоод ингээд үр тогтолттой тэгээ гадаад хөгжилтэй вэ гинэ. Тэгээд тийм гэсэн байна. Тэгээд нөгөө ингээд илүү одоо хардаг эцэг ихийн одоо нөгөө үр төлөө хардаг. Тэгэхээр ямар стратеги хэрэглэдэг организм үү? Нөгөө энэ юу лээ? Каюаро хоёр төрлийн стратеги хэрэглэдэг организм гэсэн шүү дээ. Yes, стратеги хэрэглэдэг организмуд биш шүү дээ. За тэгвэл аль нь вэ? Тэгвэл үү? Тэгээ ингээд цөөхөн өндөгтэй гэдгсэн чинь ди. Yeah. Тэгэхээр зөвхөн ди. Зөв. Одоо mammal-ч нь болохоор internal fertilization дээр тэгээд still internal development таахгүй юу? Болохоор тий одоо яг хийх нь бие дотор ингээд ураг нь гүйцэж дуусаад төрдөг. Яг тийм организмууд яг хөхтэй юм. Гэхдээ одоо нөгөө нэг кенгуру гэдэг шүү дээ тий. Кенгуру ч бас тий дотор ингээд яг одоо ер нь бол хөхтэй амтны нэг төрөл واخхой юу. Яг яадаг вэ гэхээр хүүхэд нь болохоор дутуу төрөөд тэгээд одоо кенгуру ч нь болохоор ингээд юу таа шүү дээ. Нэг тийм одоо ингээд гитснийхаа яг энэ хавьд нэг тийм ууттай. Тий, уул гэдэг юм уу тий? Ууттай. Ууттай шээ. Тэр уутан дотор нь болохоор хүүхэд нь одоо бойжиж дуустдаг. Тэгэхээр стил гэхдээ нэг mammal гэдэг дээр болохоор амар тийм ерөнхийдөө ирсэн байгаа болохоор энэ нь болохоор буруу байгаа шүү заа. За, amphibian гэхээр болохоор ингээд match parenting бол байхгүй. Хүүхдээ төрүүлээл тэгээд ерөнхийдөө хайчдаг. Тийм хамтдаг байхгүй. Тэгэхээр яг тийм болохоор amphibianуд нь болохоор буруу байгаа. Reptiles бас их адилхан заа хүүхдээ төрүүлээл тэгээд ерөнхийдөө хайчдаг. Тэгэхээр зөвхөн нь болохоор би болж та. Би birds буюу ди болж таарч байна.
All of the following are true of the organisms classified in the domain of PA. A юм шүү. За, A нь болохоор one example is the bacterium E. coli. The organism was placed in the human gut гэж байна. За, чи яагаад A гэж боддог? Наач нь хүний гизэн тийм нэг амар экстрем нөхцөлгүй л үү дээ. Тэгээд бактери E. coli. Угаасаа тийм. Тэгээд нөгөө хэдийг хараад үзэхэр чи яг нөгөө юуны хин аркеанодын нөгөө шинж байгаа. Тэгэхээр одоо ингээд амар тийм өндөр температуртай буюу очоод жишээлбэл гейзер эсвэл галтууд дотор ингээд одоо ингээд амьдардаг тийм бичил организмуудыг бид нэр аркеа гэж нэрлэдэг гэсэн шүү дээ. Тэгэхээр амар өндөр давсны концентрацтай газар бас амьдардаг. They have no internal membranes буюу ерөнхийдөө мембранаас бүтсэн ертөнцтэй юу гэж асуудаг шүү дээ. Тэгэхээр ертөнцөргөө яагаад гэхээр prokaryote organism юм болохоор яг хөл интрон гэж байна. Нөгөө ДНХ-ийн нөгөө хэрэгтэй хэрэггүйн аль нь ч үлээ. Тэгэхээр нөгөө нэг exon гэж байгаа, intron гэж байгаа шүү дээ, санаж байна уу? Яг хэрэггүйг арай орон. За, энийг болохоор ингэж хэлдэг байхгүй юу? Intro гэдэг нь болохоор ингээд энэ буюу ингээд дотроо за энийг ч одоо ч ярихгүй юм да. За тийм ерөнхийдөө хэрэггүй хэсэг нөхгүй. Intro нь болохоор хэрэггүй хэсэг. Тэгээд exon гэдэг нь болохоор DNA хэрэгтэй хэсэг хэлж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө intron гэдэг arcade тийм болохоор зөв арилт нь A буюу E. coli. За. Тэгэхээр энийг анандар юу? Which of the following are most closely related гэнэ. За энэ дээр болохоор яг нэг дуран организмын яг төрөл зүйлийг ингээд бичсэн байх шүү. Тэгэхээр аль нь зөв вэ? Тэний буруу хэлсэн байна. Let's be над бүгдийг ингээ хайж үзээд хийсэн гэдэг. Тэгэхээр энэ чинь хайх ямар ч шаардлагагүй шүү дээ. За тэгэхээр одоо нөгөө genus нь эхний организмын болохоор genus нь Acer байдаг шүү дээ, тийм. Тэгээд species нь Rubrum. Одоо ингээд хүмүүсийг болохоор Homo sapiens гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр Homo гэдэг нь болохоор genus, тэгээд sapiens гэдэг нь болохоор Rubrum буюу одоо species нь болоод байгаа шүү дээ. Энэ нэгний болохоор Acer гэдэг нь болохоор яг genus нь Rubrum нь болохоор species. Тэгэхээр нэг хоёр организм хоёулаа нэг genus-ийн тусдаа төрөл зүйлийнхэн биш дээ, тийм. Одоо жишээлбэл Homo sapiens гэдэг эхнийх нь организм байдаг гэж бодоход хоёр дахь организм нь Homo neanderthal юм уу Rudolphus юм уу? Яг тийм организм байгаа даахгүй. Тэгэхээр яг 1 2 гэдэг организмууд бие-биетэйгээ илүү тустай байгаа. Илүү related гэсэн. Харин 3 байгаа Pseudotriton гэдэг организм болохоор урттай genus болоо явчихж штэ. Яг тийм болохоор яг ингээ яг 1 2 байгаа организмууд маань яг адилхан одоо genus дотор байгаа гэж үзээд тэгээд ерөөдөө 1 2 нийлүү related буюу зөв хариулт нь A байгаа байхгүй юм дээр. Аха. Хиний хондоо яваад байна. Sorry. Албаар төвцсөн. Үгүй юу? Үгүй манай. За. Чи асуулт байлаа. Баг дуусчихжээ. 15 дээр. The two snails in the same class must also be in the same юулээ. Классын доор юу гэдэг вэ? Юунууд нэлж байгаа классыг үсгдүүлээ? Юу? Order, genus. Yes, order-ууд нэлж байгаа классыг үсгэлсэн шүү дээ. Тэгээд нэг класс дотор байгаа организмууд бас яг нэг юу байх хэвээр. Phylum. Яа. Ингээд классаасаа ингээд салж байгаа юм чинь. Класс дотор phylum гэдэг гэж юу? Тэрийн чи хэлээд нөө. Наач ингээд
ижлэн класстай юм чинь тэгэл ижлэн их фильмтэй мэддэг. Энэ зөв хичлийн фильмд зөв анандараа. Самтгүй нэ би. Яа чи юу гэж бодож байна? Тэний бодлоор Би юу ордер л гэж бодож шин. Нэг ордеруудаас нөгөө нэг класс нь үүсэж байгаа болохоор. Зайжаарай. Domain гээд энэ дээр болохоор нэгийг авчлаа. За бид хоёр скилс нэг юм зуруулаад үзүүлчих заяа. Тэгэхээр 3 бам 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 ингээд бам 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 ингээд дун ингээд бичлээ штэ. За энийг хэлж байна зургийг. За тэгэхээр энэ дээр болохоор тэ нэг класс дотор байгаа амт нь яг хажууд шүү. За. Энэ дээр болохоор тэ за нэг класс дотор байгаа амт ингээд энийг авчил да. Энэ организм. За энийг зөө. Энийг харж байна уу? Яг энэ. Тэгэхээр энэ маань болохоор өөрөө яг энд хариалагддаг байгаа биз. Нэг ийшээ ингээд тусаалаа явчихж байгаа. Тэгэхээр нэг класс дотор байдаг snail маань өөрөө нэг юун дотор байдаг байна. Энэ дотор байгаа. Буюу дээдлийнх нь яг нөгөө нэг англи зүйн нэгжтэй байгаа биз. Санаан дараа харж байна уу? Тэгэхээр классын дээр нь юу байдаг вүлээ? Файл. Тийм файл юм байгаа шүү дээ. Зөв. Тийм файл зөв. Сарангой юу нөө анан дээр ирээд байна. Холоо юм гэсэн. Сарангой. За. Чи явцсан ойлгосноо яг яагаад файл юм бэ? Одоо жишээлбэл классын дараа юу гэдэг вэ? Ордер байгаа шүү дээ. Тэгэхээр ордер биш байгаа биз. Тэгэхээр ордер гэж хэлж байсан шүү дээ. Тэгэхээр ордерууд нь классыг өөрчилж байгаа болохоор гэсэн үг юм. За даачх нь which of the organisms on the phylogenetic tree depicted above represents the most closely related taxa. За энийг анан дээр хийх үү, сарангой хийх үү? Нэр хэлэх вэ? Яа. Сарангой. За. Which pair? За энийг жоохон төмсгчээ та. Юу? Жоохон дэвшлээ. Нандах томрог. За. За. Оо. За. CD. За яагаад? Ингээд явжснаа ингээд нэг шинж дээр ингээд нэг шинжээс болоод хоёр тийш олчихж байгаа болохоор бусдаа энэ харуулахаар. За. Одоо энэ дээр болохоор тэр нөгөө нэг кордейц буюу нугалмаатай амтан дээр жишээ авах юм бол ингээд явж байгаа загс үүсцэн те. Загснаасаа цаашаа бас ингээд явж байгаа даачхны үүсдэг лээ. Amphibians. Амтд үүсцэн. Амфибиан буюу хоёр нутагт үүсцэн. Хоёр нутагтын дараа мөлхөгчийн дараа шуунууд үүсцэн. Тэгээ шууны дараа хөхт амт үүссэн байгаа шүү дээ. Яг тийм болохоор яг энэ графикаар харах юм бол ингээд шувуу тэгээ хөхт амтд хоёр илүү related байгаа байхгүй юу? Ойлгосноо те? Хөхт амтд загс хоёрын аль нь одоо ингээд related яг related-ийн бол related байгаа заяа. Гэхдээ амар related ингээд яг ингээд evolve гэдэг чинь өөр гений материалын өөрчлөлтийг хэлээд байгаа шүү дээ, тийм. Тэгээд ингээд ерөөхдөө цаашаагаа явах тусам гений материалын төдий чинь их өөрчлөгдөж байгаа байхгүй юу? Их тийм болохоор илүү бага related байгаа шүү заяа. За. Одоо аман дээр би нэг хийдэг. 54-ийг 17 доороос. За. Which of the following list contains an organism that does not belong in that phylum? Тэгэхээр энэ байна.
Фильмд ордгүй амт юм байна тий. Тэгэхээр одоо зөв хариулт нь болохоор ингээд бүгд нэг файлын явтад байх хэрэгтэй гэсэн. Үгүй sorry. Бүгд ингээд өөр файлын явтад байх хэрэгтэй гэсэн. За ээл биш яхаа. За яа тийм биш. Яагаад гэвэл одоо jellyfish, starfish гэдэг чинь нэг файл юм байна шүү. Starfish гэдэг нь юу вэ? Starfish гэдэг нь болохоор яг юу гэдэг вэ? Fish нөгөө далайн од. Тэгээ Echinodermata шүү дээ, тий. Тэгээ Echinodermata гэдэг чинь одоо jellyfish чи юу вэ? Яг official нэр чинь. Jellyfish үү? За jellyfish чи нөгөө нэг Cnidaria. Cnidaria fish тэгэхээр одоо ингээд Echinodermata Cnidaria хоёрын нэг филм мөн үү? Шүү. Биш. Хоёр тустай филм шүү дээ, тий. Тэгснэ coral гэдэг чинь өөрөө бас нөгөө нэг sponge буюу peripheral нэг багхгүй. Тэгэхээр эн чинь бас өөр тустай юу бол явчих чинь. Файлан бол явчих. Яг анимон гэдэг чинь болохоор яг юу гэж орж байгаа. Peripheral дотор орж байгаа. Тийм үү. Тэгэхээр coral anemone хоёр болохоор яг нэг төрлийн организмууд. Тэгээд энэ хоёр нь болохоор хоёр тусдаа өөр файлан бол явчих юм шүү дээ. Тэ? Би Tunicate birds, sharks, men. Tunicate гэдэг нь болохоор загсууха. Би загсууд санаад байна. Тунаа. Гоха. Тунааг бол тунаад. Яг энэ ямар организм бэ? Нөгөө нэг юу ш. Porifera. Тэгэхээр porifera тэгэхээр porifera шүү дээ. Тэгээ Tunicate нь porifera гэдэг файланд bird нь ямар файланд байна? Bird нь Bird нь болохоор chordates дээр. Chordates орж байгаа шүү дээ. Shark буюу одоо бас chordates man буюу тэр нь chordate. Yes, chordates. Тэгэхээр яг асуулт нь болохоор contains an organism that does not belong in that file юм биш үү? Тэгэхээр энэ гурван организм гуруулаа нэг файл юм организмууд юм тий. Энэ болохоор өөрөө тусдаа өөр файл юм биш үү? Тэгэхээр зөв хариулт нь би нь таарч байна уу юу? What? Асуултууд нь болохоор which of the following lists contain an organism that does not belong in that file юм биш үү? Өөрөөр хэлбэл 3 адилхан файл юм, нэг нь болохоор өөр тустай файл юм байх хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? Тийм ээ. За, C харилта. Bat гэдэг нь юу вэ? Bat гэдэг нь бас chordate таа. Дотор болохоор энэ dog бас chordate. Энэ chordate. Энэ юу вэ? Та юу гэж хэлсэн нөө? Zootopia. Zootopia амар удаан юм байдаг шүү дээ. Тэр баггүй. Тэгвэл бас chordate. Тэгэхээр яг энэ байгаа бүх организмууд нэг файл юм байна шүү дээ. Тэгэхээр эн чинь буруу хэлсэн байгаа байхгүй. Тийм. Яг асууж байгаа юм ин амар сайн ойлгохгүй бол яг саяных шиг ингээд те алдаа амар ингээд амар их гарчдаг. Тэгэхээр яг тийм юмнаас орж ингээд оноогоо амар их халтдаг шүү дээ. Тийм болохоор яг асууж байгаа юм ин амар сайн яг determine хийх хэрэгтэй гэсэн. За, энийг хараад double fluke. Fluke гэдэг нь болохоор яг нөгөө нэг утаха. Нөгөө хануурах юм уу? Хануурах биш. За, double fluke гэдэг жоохон мухад зураг гарч ирж магадгүй шүү.
Тэгэхээр ямар юм бэ? Sorry, жоохон муухай зураг гараад ирчихлээ. Нэг бүтцийг харъя л да. Тэгэхээр бүтцийн үед ямар организм бэ? Нөгөө нэг хавтгай үт. Аха. Тэгэхээр хавтгай үтгийг бид нар юу гэж нэрлэдэг вүлээ? Хавтгай үтгийг чи нөгөө нэг Сонгоо. Сонгоо юу? Бэн. За. Tapeworm. Битэр. Тааш тэ. Бэнэ. Пен. Аха. Тэгэхээр liver fluke гэдэг нь болохоор плаци элементс буюу хавтгай орох байна шүү дээ. За planary гэдэг организмыг харъя заяа одоо. За planary гэдэг нь бас ямар организм бахна? Бас бүтцийн үед ингээ хавтгай орох байна шүү дээ, тэ? Тэгэхээр liver fluke planary хоёр нэг файлын болж таарлаа. Tapeworm буюу одоо нөгөө тууз орох байгаа шүү дээ. Tapeworm гэдэг чинь ерөнхийдөө бас хавтгай орох байхгүй юу? Нөгөө амар урт уу? Yes, бүр амар урт. Одоо ерөнхийдөө хөвгтэй амьд те. Нөгөө нэг гитсэн ночрол амьдэрдэг. Энэ нь болохоор бас хавтгай орох. За тэгснээ platform гэдэг нь болохоор мэдээж хавтгай орох байна те. За тэгэхээр энэ болохоор бүгд нэг файлын организмууд байх нь шүү дээ. Тэгэхээр бас буруу хариулт болж хаарлаа. За тэгэхээр ийг харъя л да. Энэ болохоор climb гэдэг нь болохоор ямар файлын организм бэ? Mollusk. Arthropod. Яагаад arthropod вэ? Arthropod-ст нь дахиад clam гэсэн биш. Mollusk нь бас clam. Хоёулын clam. Нөгөө та нөгөө юун дээр алдсан бэ? SpongeBob дээр. Буруу. SpongeBob дээр би алдсан байсан байхгүй юу? Харин нөгөө нэг юу нөөшлөөгөө бичээгөө нөгөө presentation үзүүлсэн шүү дээ. Тэгэхээр clam гэдэг нь болохоор ерөнхийдөө яг official нэршин bivalve гэж нэрлэдэг байхгүй юу? Тэгэхээр яг ийм организм бахна. Бай гэдэг чинь хоёр гэсэн үг шүү дээ. Хоёр гэсэн утгатай үг шүү дээ. Тэгээд ингээд тэгсаа чи хоёр утаа байдаг. Тэгээд тэгээд ойлгож байна. Тэгэхээр clam гэдэг нь болохоор mollusk дурддаг юм байна. Squid нь юунд дурддаг? Бас mollusk. Yes, бас mollusk дурж байгаа шүү дээ. Nautilus гэдэг нь ямар организм бол харъя л та. За тэгэхээр энэ ямар организм бахна? Бас mollusk. Ерөнхийдөө бас mollusk юм шиг л харагдана. Тэгэхээр дун угаасаа дун бүтц дун хасаатан биш үү? Тэгэхээр энэ бас mollusk болж таарлаа. Snail гэдэг чинь болохоор дун шүү дээ тийм жинхэнэ. Тэгэхээр энэ бас mollusk болж таарч байгаа шүү. Тэгэхээр и хариулт нь бүгд нэг файлын байна. Тийм болохоор буруу. Харин би хариулт нь болохоор яг зөв хариулт нэсэн шүү дээ. Яг гэхээр 3 яг нэг файлын юмтана. Тэгээд нэг нь болохоор өөр файл байх гэсэн. За ингэж болчлоо дөө. Дуусах уу? За. I'm дуртай. За. За. Та өөр асуултууд байсан уу? Өөр байхгүй хөө. Байхгүй. Тэгэхээр нөгөө өнөөдөр 10 гэхэд явуулна тий. Нөгөө юу? Тийм 30 асуулт экологийн тест байгаа. Тэрийг хийгээд явуулах хэрэгтэй. За. Тэгээд явах юм тавьчихсан юм уу? Өгсөн шүү дээ. Өчтөр орой тавьсан шүү дээ. Окей. За. Bye. Баяртай.